out of sight, I don't mind, while beaming opticals, perfect the poem, powerful punchline, pummeling, petty powder puffs in my palm, quite quick, folks, get caught, it's За хоёул надад дуудлагчсан засгүй бол бүр арай л болохоор ч. Наача одоо яг энэ байдлаар явах юм бол үгүйс яг тогтцдог байхгүй. Тэгээд эртэн шиг засгүй бол дараа нь засна гэдэг асуудал үнэхээр байхгүй. За тийм өгшө. Гоё сэтгэж. Яг монголчуудын хамгийн төвөөмөл алдаг нэг хэдэн гээвэл шийдэх байхгүй. За эхнийхэн зэрэг Facebook гэдэг хэлдэг. Facebook. За болоо штэ чи одоо Монгол ifsгээ мэднэ штэ. Fe үсгээ мэднэ штэ. Fe гэдэг хэлдэг. А тийм мэднэ штэ. Fe. За утлаа ярьж байгаа. Ха? Аа, фэ. А яг зөв. Тэгээ Facebook гэд хэлэлтэй. Facebook. Гэхдээ Facebook биш, Facebook. Facebook. Аха, яг зөв. Окей. За, дараагийнх нь Thank you. Окей, за. Thank you. За, яг is гэд хэлцээ. Аха. За, тэгээ is гэж яхта шидний ха доор ингээд хэлээ оруулаад тэгээ. Боо янаас тоочлох шүү. Заарад байгаа шүү дээ чи. За. За одоо чи аль болох шүлсээ цацлахгүйхэн шиг наатай хэлээд гэж. За. За зөөлөн. Чи фа фа гэдэх юм. За зөөлөн. Thank you. За наатай чи ямарсан цаашдаа сайн давчих гэж. Аа. За дараагийнх нь water зэ. Water. За зарим хүмүүс water гэж дуудана, зарим хүмүүс болохоор water гэж дууддаг хөөе. За water гэдэг юм бол аягүй бодлын Америкчууд гэж хэл water. А тэгэхээр энийг яаж хэлэх вэ гэх юм бол заавал чиний water гэд хэлдэг. Water. Йоо, энэ асуудал хоёул баритх үү? За дахиж техгүй оруулах гэж та. Юу ч дахиж техгүй. За энэ дэр чи ингэж үзье. Water гэд голтноога тэр Т үсгийн оронд чи дээгэр эсвэл Монгол ирээр сольчихсан. Water. Water. Water гэдэг үг гарч ирсэн. Water. Okay, very good. Яг ингэж хэлчихсэн. Water. Okay. За. За дараагийнх нь reply гэдэг үг. Reply. Гүүгүү. Reply гэдэг хэрэг чи наачаа яг ингэ үгсгнүүд нь монгол байгаад байгаа шүү дээ, тий? Reply бишээ. Reply. За энийг болохоор L чи la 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 гэдэг хэлдэг. La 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 la. La la la. За яриач. Нэр тоглоод байгаа юм уу? Эсвэл нэр ингэсэн ингэ байгаа юм уу? La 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 гэдэг хэлдэг. La la land. La la land. Чи la la land гэж хэлээд байгаа юм. La la la. La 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 reply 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 okay за reply нүүд нь болохоор reply биш reply r гэсэн юм хөт болгоо шүү reply okay very good тэгээд хичээл болцлоо уу okay за сүүлийнх нь зөө picture picture аа чи энэ удаа шүлсэн гэсэн үг шүү very good гэтээ picture биш picture p тэгэр p гэрээ дээр аа picture okay яг зөв Тэгэхээр яг иймэрхүү дуудлага муудлага ер нь бол чи сайжилмаар байгаа бол би чамд ганц зөвлөгөө өгье. Би багасаа ингэдэг гэсэн бохоо. Англи хипхоп дуунуудыг чи дуулдаг бол. Яг тэр дундаасаа миний яг нэг ойр аяг сонсож байгаа нэг дуу. Ингээд удаан байжгаад хурдан болдог нэг дуу байхгүй юу? Alphabet Aerobics гэдэг. Тэг би чамд линк нь юмс явуулчихъя. За чи яг тэр дууг өнөөдөр сахуулаад аль болох бүтэн дуулах гэж оролдоо. Окей яг хичээ шүү. Окей. За тэгээд дараагийн уулзалт дээр би шалт гэр нь олчих шалгая. За аллаа гшаа. Чадлаар ирч байна. За. За. Fuck. Shit. Let's give it everything we've got. Ready? Begin. Artificial amateurs aren't at all amazing. Analytically, I assault animate things. Broken barriers bounded by the bomb beat. Buildings are broken, basically I'm bombarding. Casually, create catastrophes, casualties, canceling cats, got the cannabis collapsing. Detonated Domadeg, daily doing dough. Demonstrations, Don Dada on the down low. Eating other editors with each and every energetic epileptic episode. Elevated etiquette, furious, fat, fabulous, fantastic. Flurries of funk, felt, feeding the fanatics gift god great global goods gone glorious getting godly in his game with the goriest hit him high hella height historical hey holocaust hints hear him holla at your homeboy imitate his idolize I intimidate in an instant I rise in an irate state juiced on my jams like jerry curls jockin' jones justly it's just me writing my journals kindly I'm kindling all kinds of ink on karate kick type brits I'm a kingdom let me live a long life lyrically lessons is learned blame lousy just lose to my livery my mind makes marvelous moves masses
marvel and move, many mock what I've mastered. Niggas nap knowing I'm nice naturally. Knack never lack, make noise nationally. Operation opposition off, not optional. Out of sight, out of mind, why beaming obstacles? Perfect the poem, powerful punchline. Pummel in petty powder puffs in my prime. Quite quick, folks get caught, it's quantum. Guerrillas ain't got a quarter, we got a really raw raps. Rising up rapidly, riding the resonate radioactivity. Super scientifical, sound search sought. Sounds in super fire, saps set us off. Tails 10 times talented, too tough. Take that challenge, just get a tune up. Universal, unique, untouched, unadulterated. The raw, uncut, verified, Lord, victorious, valid. Vitalized vibe that makes learning vanish. While I'm on well, what a wise wordsmith. Just weaving up words, weed it up on my work shift. Xerox, my X radiation, X, SLRs, X. That's okay, this is enough. In this little guy's a chat question, belly. Honestly, I'll take the chance. 2015.